За сайн байцгаана уу? За наа. Өнөөдөр за наа та нартай зориулаад хоёр дахь төрөлтийнхөө дараа яаж жин хайсан тэр дундаа гарынхаа авгаа махыг Одоо хардаа. Энд бол би ингээ юусэн махгүй байгаа үстэй. Нараа. Энэ махыг яаж хэрхэн байхгүй болгосон талаараа зөвлөгөө өгөх гэж байна. Тэгээ бичлэг маань цувралаар орох болно. Өнөөдрийн та нартай зааж өгөх хамгийн эхний авгаа мах арилгах дасгал бол ердөөсөө амархан. 1 2 20. За ингээд дагаад хийгээрээ цувралаар дараа дараагийнхаа бичлэгнүүд орно. Энэ дасгал маань гарны энэ шууны мах арилгах, одоо бидний хэлж сурснаар авгаа мах арилгах энэ дасгал маань нэлээ олон дасгал байгаа. Нийтдээ яг 1 сарын хугацаанд нэг удаадаа 20 оролтоор нийт хэдэн дасгал бараг 10-аад дасгал хийдэг байсан. Тэгээ та нартай цувралаар зааж өгье. Өнөөдөр энэ бичлэг маань зөвлөгөө маань таалагдах юм бол мэдээж хөөрхөн зүрх үлдээгээрэй, лайк дараарай. Тэгээд баяртай.